За төрийн байгууллагаас олгодох тусгай зөвшөөрлийн тоо өссөн нь аж ахуйн нэгжүүдэд хүндрэл дагуулж байна. Тухайлбал бол үйл ажиллагаа явуулах зөвшөөрлөө 1 жилээр сунгуулахын тулд за дунджаар 13 төрлийн бичиг баримт цуглуулж 6 сарын хугацаа зарцуулах тухайгаан аж ахуйн нэгжийн төлөөлөл ярьж байна. За иймээс хуульд зааснаас бусад хэлбэрийн гэрчилгээ, батламж зөвшөөрлийг цуцлах санал гаргаж байна. Жишээлбэл малын үйлдвэр ухсааг сайжруулах Удмын санг хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани жил бүр төрийн байгууллагын зөвшөөрөл авахын тулд 180 хоног зарцуулдаг. Тэд салбарын амт хандаж мал эмнэлгийн гэрчилгээ, мэрэгжлийн хяналтын газраас хилийн хяналтын зөвшөөрөл авах хэрэгтэй болдог байна. Зөвхөн дээрх хоёр гэрчилгээг авахын тулд олон хаалга сахих шаардлага гардаг байна. Тусгай зөвшөөрөл авахд чинь одоо шүүхийн бичиглэг нь цагдаагийн бичиглэг нь харьяа дүүрэг тэр оршин суугаа гарын бичиг гэх мэтийн 11 бичиг зөвлөлдөг. За тэр нэг зөвлөлөх хэсэл зарим нь байхгүй нэг бүтэн сарын ажил болно. Тэгээд нөгөө юм тамган дараа очно. Энийг нэг жоохон гайгүй болгож өгөөч. Улсын хэмжээнд төрийн эрх бүхий агентлаг газруудаас 2019 онд 1400 орчим тусгай зөвшөөрөл олгодог байсан бол 2020 онд 1700 орчим болж өсчээ. Эндээс аж ахуйн нэгжүүдэд хүндрэл дагуулдаг батламж гэрчилгээ зөвшөөрлийн тоо нэмэгдэж байгааг харж байна. Аймаг нийслэлийн дэргэд байгаа хүнсний үйлдвэрлэл худалдаа үйлчилгээний хилтэс гэж байгуулга байгуулчаад үүгээрээ бол болоод нөгөө батламжийг гаргаад байна. Энэ бол хууль заасан хэлбэр бол ерөөс юм биш. Батламжийг гарах үндслээ юу гэж тайлбарлаж байгаа нөхөр төлбөр хурамчийн тухай хуулиар төлбөр авах ёстой гэж хаачих. А бид нар бол батламжаа болиогч. Батламж бол ерөөсөө байх ёсгүй. Эцсийн төрийн захиргааны болон орон нутгаас олгодог зөвшөөрөл батламж гэрчилгээг авахын тулд танил талаараа яриулах завлага өгөх үндсэн нөхцөл үүсдэг талаарч хилэлцүүлэхт оролцсон төлөөлөгчд ярьлаа. Зөвхөн тендер зарлахад л ямар их зүгээрэнт хийдгөө бараг докторийн ажил шиг юм бүрдүүлдэг штэ. Тэгээ тэр шалгуураа бас багасгах хэрэгтэй. Ер нь бол барилгын материал үйлдвэрлэлийн тусгай зөвшөөрөл 7-9 сарын нэгнээс захимжиж эхэлж байгаа учраас үйлдвэрүүдэд бас одоо хүндрэл багасж байгаа. Бич цаас бариадгүйгээд байх тийм шалтгаан байхгүй. 2001 оны аж ахуйн нэгжийн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуулиар 210 байгууллага тусгай зөвшөөрөл олгохоор тусгсан ч өнөөдөр тусгай зөвшөөрөл олгодог аж ахуйн нэгжийн тоо 913-д хүрч нэмэгдчихэ. Зөвхөн санхүүгийн зохицуулах хороол гэхэд 34 тусгай зөвшөөрөл, 18 зөвшөөрөл, 18 бүртгэл, за нийтдээ 70 төрлийн бүртгэл зөвшөөрөл олгож байна. Иймээс дарга үйлчлэгч хилцүүлгээр хуульд зааснаас бусад гэрчилгээ, батламж зөвшөөрлийг цуцлах асуудлыг хүндсэн юм а. Ажлын байр олдохгүй байна гэж суухийн оронд хамгийн сайн хийж чаддаг